Орон мэддэгчдээ чухлыг шударгаар шүүрх аваратай оргилцэг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэх гэж бэлэн боллоо. Онцгойгийн газраас шинэ жил нэгдсэн арга хэмжээг зохион байгуулна. 0-4 насны хүүхдүүд томоогоор өвчлөх нь ихсжээ. 11-р сарын 18-наас 21-ний өдрүүдэд ихэнх нутгаар цас орж хөөтрнө. Төсөв хаагдсанаас үүдэн 22 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил саатаад байна. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Мэдээллийн хөтөлбөртөө хамтран ажиллагч GovChicken хамгийн оройс халуун наарна. Шинэ жилийн баяр ортож аж ахуй нэгж байгууллагууд баяраа тэмдэглэж эхлэх гэж байгаатай холбогдуулан аймгийн онцгой байдлын газраас шинэ жил нэгдсэн арга хэмжээг зохион байгуулах гэж байна. За энэ хүрээнд баярын арга хэмжээ зохион байгуулах паб, ресторан, бар, томоохон худалдаа үйлчилгээний газруудад урьдчилан сэргээлэх шалгалтыг хийх юм байна. Албан байгууллагуудын баяр тэмдэглэх шинэ жилийн цахиалаг авч эхэлсэнтэй холбогдуулж галын аюулгүй байдлын тухай шинжилсэн хууль, гамшигаас хамгаалах тухай хууль, гал төмөр болон гамшигийн улсын эналтыг хэрэгжүүлэх зорилготой шинэ жил нэгдсэн арга хэмжээг 11-р сарын 23-наас 12-р сарын 31-ний дуустал аймгийн онцгой байдлын газраас зохион байгуулах гэж байна. Нэгдсэн арга хэмжээний хүрээнд шинэ жилийн томоохон арга хэмжээ хүлэн авалт зохион байгуулах бар, ресторан, хүн олноор төвлөрдөг худалдаа үйлчилгээний газрууд, ерөнхий боловсруулалтын сургууль, их дээд сургууль, үзэр үйлчилгээ зэрэг газруудад галын аюулаас урьдчилан сэргийлэх үзлэх шалгалт зохион байгуулагдах юм байна. Ерөнхий яг у тухайн объект тийм ээ бар, ресторан ч үзэр үйлчилгээний газар ч бүх газруудад нийтлэг нөгөө галын аюулгүй байдал гамшигаас хамгаалах чиглэлээр хяналтууд тавигдана. Одоо аваарын гарцсан чөлөөтэй байна уугүй юу, авралтын зам гарцсан эсхэм зург нь батлагдсан юм байна уу тийм ээ, галамтар хангах шатны бага зэвсэглэмж байна уугүй юу гэх мэтчлэн бүх шаардлагууд тавигдана. Яг нөгөө сүлд мод засаад эхлэх үеэр цахилгааны одоо ухсралт ашиглалтын зуршлих гаргадаг, энэ дээр бас санал тавигдана. Дээр нь тесвэр дэлбэрэх аюултай пиротехникийн хэрэгслийн ашиглалт ямар байна, энэ дээр бас өөрсдөө иргэд оруулж зөвшөөрлгүй оруулж ирж байгаа бол энэ дээр бас тавих хяналт нэлээ чангадах зорилгоор ийм ажил зохион байгуулж байгаа. За сүүлийн нэг 3-4 жилийн хугацаанд бол гар дээрээс зөвшөөрлгүй солиод бенгалын гал худалдан борлуулдаг иргэдийн бас нэлээ хэдэн одоо солиод хураагдсан ийм одоо зөвшөөрлгүй битээ оруулж ирээчээ тийм ээ. Тэн дээрээсээ бас ямар нэг аюулгүй ажиллагааны зааварчилгаа байхгүй, хугацаа шаардлага, хадгалтын хугацаа хэтэрсэн тийм ээ, ийм шаардлага хангахгүй солиод бенгалын гал одоо борлуулснаас, тэрийг худалдаж авснаас болж бас гар хөлөө гэмтэх ийм тохиолдлууд гарч ирсэн. Мөн дээрх шалгалтаар шинэ жилийн баярт зориулсан пиротехникийн хэрэгслийн хадгалалт аюулгүй байдлыг хангасан эсэх гал гарсан тухай мэдээлэл тохиолдол болон гал унтраах тоног төхөөрөмж ажиллагаатай эсхийг шалгах юм байна. Аливаа байгууллага нэгжүүд шинэ жилийн баяраараа пиротехникийн хэрэгслийг ашиглах гэж байгаа бол урьдчилан онцгой байдлын газарт мэдэгдэн зөвшөөрлийг авч энэ дагуу заавар авсан операторчин хүн пиротехникийн хэрэгслийг ашиглах дүрмтэй гэдгийг мэдээлж байна. Зөрчил гаргасан байгууллага иргэдийг хууль тогтоомжийн дагуу захиргааны арга хэмжээ авч ажиллах гинэ. Тижэн тэтгэх хүүхэдгүй эсвэл хууль ёсны тижэн тэтгэгчийн дэмжлэг туслалцаа үзүүлэх боломжгүй тогтоогдсон ахмад наснуудад түүш худалдан авахт нь жилд нэг удаа 140 мянган төгрөгийн мөнгөн тусламж олгодог. За 2011-с 2014 оны хооронд уг тусламжинд манай аймгийн 1500 орчим ахмад настан хамрагдсан байна. За тижэн тэтгэх хүүхэдгүй эсвэл хууль ёсны тижэн тэтгэгчийн дэмжлэг туслалцаа үзүүлэх боломжгүй тогтоогдсон ахмад насны болон хүндэт донор цолтой ахмад наснд орон сууцны хөлс төлөхөд хэрэг нийтийн халаалтгүй сууц гэрт амьдардаг бол төлш худалдаа авахт нь жилд нэг удаа 140 сая төгрөгийн мөнгөн тусламж олгодог. За энэ нь ахмад насны нийгмийн хамгааллын тухай хуулийн дагуу хийгддэг ажил бөгөөд манай амигт баян өндөр сум хариуцдаг. За ахмад настууд уг тэтгэмжийг авахын тулд оршин суужуу багийнхаан нийгмийн ажилтанд өргөдөл гаргах ёстой. За тухайн үргэлгийг багийн амжиргааг дэмжих зөвлөөр хилэлцээд баян өндөр суманд үргэлдэг байна. За ингэснээр тус сумын холбогдох мэрэгчлэлтэн хянаж үзээд тэтгэмж олгох хэрэгтэй гэж үзвэл тэтгэврийн дансанд нь дээрх мөнгөн тусламжийг байршуулдаг байна. За энэ онд дээрх тэтгэмжийг авах хүсэлтэй иргэдийн үргэлдлийг 9-р сараас авч эхэлжээ. За өнөөдрийн байдлаар ахмад настан 100 гаруй иргэн түлэн үрс орон сууцны хөнгөлтөө аваад байгааг нь. Ер нь бол өнгөрсөн жил олгогдчихсэн одоо ихэнх хэрэгд маань бас энэ жил хамрагдаж байгаа. Дээрээс нь бас шилжиж ирсэн ч юм уу. Бас нэмж та асар хамгаалагч нь
тэжээнд тэтгэх боломжгүй тогтоогдсон юм иргэдний бол ингээм хамрагддаг журмаар авах юм байж байна. 9 сараас эхлээд үүрэгт авч эхэлсэн байна. Тэгэхээр энэ хугацаанд одоо ер нь энэ жилийн хувьд бол нэлээд шавхаа бас нэг авч эхэлснээс хойш нэлээд иргэд бас өргөдлүүдөө өгөөд эхэлсэн байна. Ер нь баг авдаг одоо манайд чинь 200 гаруй иргэд баг авдаг тийм жилийн хугацаанд. Тэгэхээр энэ иргэдийн баг 100 гараад баг авсан байна тийм. Ер нь бол яг хуу жилийн туршид үргэлжлээ шүү дээ. За төлөө нүрс орон сууцны хөнгөлт авах хүсэлтэй ахмад наснуудын өргөдлийг харьяа багийнхан засаг даргын ажлын албаар дамжуулж өвлийн удирдлыг дуустал хүлээ авах гин тиймээс тижэнт итгэх хүүхэдгүй эсвэл хууль ёсны тижэнт итгэгчин дэмжлэг туслалцаа үзүүлэх боломжгүй тогтоогдсон ахмад настан болон хүндэт донор цолтой ахмадууд одоо ч өргөдлөө гаргах боломжтой. За дээр дурдсан 140 сая төгрөгийн мөнгөн төсөлмжийг 2005 оноос хойш олгож эхэлсэн байна. За 2011 оноос хойш манай амигт давхурдсан тоогоор 1500 орчим ахмад наснууд уг төсөлмжийг авчээ. Гэхдээ жил ирэх тусам үүнд хамрагдах иргэдийн тоо буурч байгааг нь за тухайлбал 2011 онд 482 хүн төлөө нүрс орон сууцны мөнгөн төсөлмжинд хамрагдсан бол өнгөрсөн онд 225 хүн болж буурчээ. За өнгөрөх 8 дугаар сарын 28-нд Шавигийн тавьсан үрхэн эрүүл мэндийн цогцолбор төвийн барилгын ажил 60 орчим хувьтай явагдаж байна. Гэхдээ барилгын ажлыг үргэлжлүүлэхийг санхүүжилт зогссон байгаа хэллээ. Түүнчлэн аймгийн хэмжээнд бүтээн байгуулалтын 51 ажил төсөв хаагдсантай холбоотойгоор төр саадсан байдалтай байна. Эрдэнэ хотын 40 жилийн ойг өгтөн төлөвлөгдсөн нэг ажил бол өрхийн эрүүл мэндийн цогцолбор барих ажил бөгөөд энэ оны 12 дугаар сарын 6-нд түлхүүр гардуул өгөх гэрээтэйгээр барилгын ажлыг эхлүүлсэн. Тус барилгын ажлын зураг төслийг Улаанбаатар хотын 3 асар компани хийсэн бөгөөд алдар өргөө хязгаарлагдмал хариуцлагатай компани гүйцэтгэгчээр ажиллаж байгаа. Одоогийн байдлаар барилгын ажил 60% дээр явагдаж байгаа бөгөөд гэрээний хугацаанд ашиглалтанд орох хэсгийг тодруулахад дараах хариултыг өгч байна. За одоогийн байдлаар газар дээр бол үндсэн каркас бол босчихсон. Гадна одоо шавартлууд хийгдсэн зарим. Ер нь бол ажил бол 60 гаруй орчим хөвтэй. За одоогоос нэг 2-7 хоногийн өмнө буюу 10 сарын сүүлчээр бол ажлын графикараа бол энэ 12 сарын 6-нд дуусах магадлал бол байсан. За тэрнээс хойш энэ нөгөө санхүүгийн одоо хүн мөнгөний асуудалтай уялдуулаад өнөөдрийн байдлаар бид нар бол нэг 60 орчим хувийн санхүүжилт өгцөн байгаа. Тэгээ одоо мөнгөгүй мөнгө байхгүй гэдэг үгнээс мас хувийн ажил нь бол зогсцсон байна. Тэгтээ яг ойр зүрийн өөрсдийн болцооны ажлуудаа бол хийгээ явж байгаа. Тэгээ санхүүжилтийн асуудал шийдэгдчихвэл одоо шуурхай ажилнаа гэсэн юм бол байгаа. Сүйд нэрөө амдаа багтаж орохгүй болвол одоо хөрөнгө мөнгнөөс боллоо гэсэн юм тайлбар хэлэх юм байдалтай болсон. Өрхийн эрүүл мэндийн цогцолбор төвийн барилгын ажил нийт 914 сая төгрөгийн төсөв дүртгэвтэй бөгөөд 60% санхүүжилт олгогдчихсон. Харин үлдэгдэл санхүүжилт хэзээ орхон тодорхойгүй байгаа юм а. Одоогоор өрхийн эрүүл мэндийн цогцолбор төвийн дотоод болон гадны засварууд, сантехник, дулаан, цэвэр, бохир усны холболт зэрэг ажлууд үлдээд байгаа юм байна. За улсын хэмжээнд цалингаас бусад төсвийг хаасантай холбоотойгоор энэ онд ашиглалтанд орох ёстой бүтээн байгуулалтын 51 ажил буюу нийт 22 тэрбум төгрөгийн ажил санхүүжилтгүй гэсэн шалтгаанаар саатаад байгааг хэлж байна. Тендер шалгарсан аж ахуй нэгж байгуулгууд санхүүтэй холбоотой энэ хүндрэлийг өөрсдөө шийдвэрлэх боломжтой юу гэдэг асуултанд дараах хариултыг өглөө. Ер нь бол зөвхөн яг хуу бид нэр үндсэн гэрээ хийхдээ ер нь өөрөө тухайн гүйцэтгэгч компани нийт гэрээний дүнгийн 30-40% одоо санхүүжилтийг өөрөө хийх юм чадвартай байх ёстой гэсэн. Үндсэндээ нөгөө тендер шалгаруулалтанд орохдоо ийм баталгааг угаасаа тендерт гаргаж өгч байгаа шүү дээ. Бид нар бол эхний одоо үйл ажиллагааг явуулах ийм хэмжээний мөнгөтэй гэсэн. Тэгэхээр тэр нэг 30-40% байх юм уу гэж ингэж үзэж байгаа юм. Тэгэхээр тэр хэмжээний санхүүжилтийг өөрсдөө хийгээд за үлдсэн нь бол үргэлжлүүлээд өөрийн санхүүжилт явах ёстой. Тэгэхээр үндсэндээ энэ компаниуд юу ярьж байгаа гэхээр бид нар өөрсдийнхөө чадах чинээний мөнгө оруулчихсаа одоо цаашаа бол өртөө байхгүй гэсэн байр суурьтай. За
За эдгээр бүтээн байгуулалтын санхүүжилт хизээ шийдэгдэх нь одоогоор тодорхой бус бөгөөд Яргууд болон Баян цагаан, Наран шанд багийн замын ажлууд, 5 дугаар метрийн зам, Говьл багийн гэрэлтүүлэг, мөн Мон 2301 төслийн хүрээнд хийгдэж байгаа гэр хорооллын инженерийн шугам сүлжээний ажлууд санхүүжилтгүй улмаас саатсан ажлуудын тоонд багтаж байгаа юм байна. Одоо үзэгч та бүхэнд гамшигын шуурхай удирдлагаас ирүүлсэн сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэж байна. 2015 оны 11 дуусрын 18-19-ний өдөр ихэнх нутгаар, 20-ний өдөр төв болон зүүн зүгийн нутгаар, 21-ний өдөр нутгийн баруун хэсгээр цас орж цасан шуурга шуурна. Иймээс цасыг хэмжээгээр орж хүчтэй салхи шуурга болох үеэр зам даваа хаагдан цахилгаан дамжуулах агаарын шугамд саатал гарч болшгүй тул аймаг сум дүүргийн онцгой байдлын алба бэлтгэл бэлэн байдлаа хангаж ажиллахыг үүрэг болгосон байна. Мөн цагаагарын аюултай үеэр иргэд хол ойрын замд зорчихгүй байх, бага насны хүүхэд өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тавих хараа хяналтыг сайжруулах, сум багаас аслагдсан айл өрх отор нүдлэр яваа малчтын судалгаа гаргах, хүчтэй салхи шуурганы үеэр авт замын зорчих хэсэг дүүссэн халтрага гулгааны улмаас зам тээврийн осол гарах, автомашин олноор замд саатах, эвдрэх, шатхуун дуусах, холбоо тасрах зэрэг тохиолдол гарч зорчигчдийн амнаас эрүүл мэндэд эрсдэл учирдаг тул шаарлагтай тохиолдолд авт тээврийн тухай хуулийн 14-р зүйлийн 14-1-2-д заасны гүндэслэн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлах мэргэжлийн байгууллагуудтай хамтран ажиллахыг анхааруулжээ. Мэдээллийн хөтөлбөртэй хамтран ажиллагч GovChicken хамгийн оройос халуун наарна. Нийт эзэмшлийн газрыг арчлан хамгаалах талаар дагаж мөрдөх журмын дагуу манай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллага орчмын 50 метр газрынхаа цас мөсийг цэвэрлэх үүрэг хүлээдэг. Дээрх үүргээ биелүүлээгүй тохиолдолд торгох хүртэлх арга хэмжээг авдаг байна. За өнгөрсөн онд ойр орчмын 50 метр газрынхаа цас мөсийг цэвэрлээгүй 8 аж ахуй нэгжид хариуцлага тооцсон байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлаас нийтийн эзэмшлийн газрыг арчлан хамгаалах талаар дагаж мөрдөх журмыг 2013 онд баталсан. За уг журмын дагуу хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд ойр орчмын 50 метр газрынхаа цас мөс хогийг цэвэрлэх үүрэг хүлээдэг. За хэрэв энэ үүргээ биелүүлээгүй тохиолдолд торгул төлөх ёстой. За мөн ойр орчмын 50 метр талбайнхаа цас мөсийг цэвэрлээгүй улмаас иргэд халтарч бэртвэл эмчилгээний зардлыг нь тухайн байгууллага гаргах ёстой. За өнгөрсөн онд дээрх үүргээ биелүүлээгүй 8 аж ахуй нэгжид торгох арга хэмжээ авчээ. Мөн халтарч бэртсэн тодорхой тооны иргэн эрүүл мэндийн болон хууль хяналтын байгууллагуудад гомдол гаргасан байна. Багуудад дамжуулсан бол аж ахуй нэгжүүдтэй бол үүрэг даалгавар өгдөг. За зум бол яг орчны цэвэрлэх мод боцоог тарих ажлыг бол зохион байгуулж хийдэг. За одоо үеийн цагт бол агаар үйлдэл холбогдуулан одоо зас мөсний асуудал үүсдэг. Энийг бол тухайн үед нь хэд орн цэвэрлэх үүрэг даалгавар бол бага дамжуулан аж ахуй нэгжүүдтэй бол өгдөг гэж ажиллаж байгаа. За өнгөрсөн онд бол яг энэ журмын хүрээнд бол яг хариуцсан арга хэмжээ гэх юм бол нийтдээ 8 аж ахуй нэгжид бол торгуул арга хэмжээг тавьсан байгаа. За дээрх журмын заалтыг хэрэгжүүлэх үднээс Баян Өндөрсөн болон багийн засаг даргын ажлын албад байгууллагуудад алтан мэдэгдэл хүргүүлж эхэлсэн байна. За эрт 7 хоногт тусмаас томлогдсон ажлын хэсэг аж ахуй нэгжүүд ойр орчмын 50 метр газрынхаа цас мөсийг цэвэрлсэн хэсгийг шалгах гин. За Баян Өндөрсөн хэмжээнд бүртгэлтэй 3800 орчим аж ахуй нэгж байдгаас 330 гаруй нэтвтэ үйл ажиллагаа явуулдаг байна. Тиймээс эдгээр аж ахуй нэгжүүд бүгд ойр орчмын 50 метр газрынхаа цас мөсийг цэвэрлэх үүрэг хүлээнэ гэсэн үг юм. За хэрв иргэд альва аж ахуй нэгж ойр орчмын 50 метр талбайхан цас мөсийг цэвэрлээгүй улмаас халтарч гимтвэл баримтжуулах хэрэгтэйг холбогдох албан тушаалтан онцоллоо. За ингэснээр Баян Өндөрсөн баг хариуцсан мэрэгжилтэнд гомдол гаргаж өөрт өчрсөн хохирлоо барагдуулах бүрэн боломжтой юм байна. За жил бүрийн 10 дугаар сараас эхлэн томоогийн дэгдэлт эрс нэмэгддэг. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд томоогийн дэгдэлтийн амбулаторын үнэлэг 4.5% байгаа бол аймгийн хэмжээнд 2.3% хүрсэн байна. За энэ нь өнгөрсөн жилийн энэ үетэй харьцуулахад өссөн үзүүлэлт юм а. Томоо төс төвчин нь улирлын шинжтэй дэгддэг онцлогтой бөгөөд бага насны хүүхдүүд тус өвчнөөр өвчлөх нь илбэг байдаг. Одоогийн байдлаар томоогоор өвчлөгсөний 80 гаруй хувийг 0-15 насны хүүхдүүд эзлэж байгааг хэллээ. Тиймээс эцэг эхчүүд бага насны хүүхдүүдтэй онцгой анхаарал хандуулж томоогийн шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эрүүл мэндийн байгууллагад хандах шаардлагатайг анхааруулж байна. Ер нь томоогоор өвчлөж байгаа хүмүүсийн одоо ихэнх нь одоо 80 гаруй хувь 15 хүртэлх насны хүүхдийн өвчлөөс чинь за энэ дотор бага насны хүүхдтэй 4 хүртэлх насны хүүхдийн өвчлөл бас харьцангуй өндөр байгаа. Тэгэхээр бага насны одоо хүүхдтэй эцэг эхчүүд маань бага насны хүүхдтэй тавьж байгаа анхаарал халамж асаргаагаа маш сайжруулах хэрэгтэй. Тэгэхээр юуны төр одоо удирдлын чанар
тохируулж хувцал гэдэг шүү дээ. Малгай оролт, маск зүүх, онцгой шаардлагагүй бол олон нийтийн газар багнасны хүүхдэг авч явахгүй байх тийм. За ханаа том хурсан бол заавал эмчид хандаж эмчийн зөвлөгөөний дагуу эмчилгээнд хамруулах. За сургууль цэцэрлэгт явж байгаа хүүхдэд ханаа том хөрөх юм бол одоо эмчийн магадлалаа аваад эрүүл болтол нь гэртээ байх ч гэдэг юм тийм. Энэ арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх хэрэгтэй байдаг. Зөвхөн бага насны хүүхэд гэлтгүй бүх насны хүмүүс томоогоор өвчлөдөг учраас иргэн бүр өөртөө анхаарал тавьж илчлэг тэжээлтэй хоол хүнс хэрэглэх, дулаан хувцаслах, биеийн эсэргүүцлээ сайжруулах тал дээр анхааруулзах ёстой юм. Мөн иргэд шаардлагагүй тохиолдолд хүн ихээр цугласан газраар явахгүй байх. Иргэн бүр хариуцлагатай байж ханаа томоонаас сэргийлэх нь зүйтэй хэлж байна. Энэ жилийн тухайд эрүүл мэндийн сайдын тушаалаар манай аймгийн эрүүл мэндийн байгууллагын ажилчдад вакцин жуулалт хийгдсэн бөгөөд томоогийн эсрэг вакцинд сайн дураар хамрагдах хүсэлтэй иргэд Улаанбаатар хотод төлбөртэй вакцин жуулалтанд хамрагдах боломжтой байна. Мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндэр нэвтрүүлэх төрсэн саналын дагуу бэлтгэсэн мэдээллээр үргэлжилж байна. Иргэдийн эндэр нэвтрүүлэх дөнгөрөгч 7 оногт холбогдсон иргэн иргэд хашаандаа хог ихээр шатаадаг үүнээс шалтгаалж байгаль орчинд хортой утаа ялгарч хөвшин настай хүмүүс амьсгалахад хүндрэл үүсгэж байна. За эрүүл мэндэд сүргөөр нөлөөлж байна. Хог аяглаа шатааснаас болж сүрг үр дагавар их байдаг учраас үүнд анхаарал сэрэмжлүүлэх, хариуцлага тооцох зохицуулалт байх хэрэгтэй талаар санал хэлжээ. Гэр хорооллын иргэд ил задгаагаар хашааны хог аяглаа шатаах явдал түгээмэл байдаг. Ялангуяа хавар намрын үйлрэлд үүнээс шалтгаалсан гал түмрийн дуудлага мэдээлэл онцгой байдлын газар ихээхэн ирдэг байна. Тэгвэл иргэн аж ахуй нэгж хог хаягдлаа ил задгаагаар шатаасан тохиолдолд ямар нэгэн хүлээх хариуцлага, хуулийн зохицуулалт байдаг эсэхэд холбогдох мэрэгжилтэн хариулт өгч байна. Хашаанд хог шатаадаг асуудал маань бол ер нь одоо хог хаягдлын тухай хуулиараа 9.1.2 дугаар зүйлд одоо иргэн аж ахуй нэгж байгуулгын одоо хог хаягдлын талаар одоо хүлээх үүргийг заасан байна. За тэрэн дээр бол 9.1.6 одоо иргэний хүлээх үүрэг нь бол ил задгаа ерөөсөө хог хаягдлыг шатааж болохгүй. Шатгахыг хориглоно гэсэн бол. За хэрвээ шатаасан тохиолдолд одоо энэ мань бол иргэнд бол хөдөлмөр үйлсний доод хэмжээний тэмцэх хэмжээний төгрөгөөр торгох буюу 102.2 төгрөгийн торгуул тавигдана. Аж ахуй нэгжид бол одоо хөдөлмөр үйлсний доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлсэнтэй тэмцэх хэмжээний төгрөг буюу одоо 384.2 төгрөгөөр одоо торгуулна гэсэн. Ийм одоо хуулийн заалт гэдэг. А дээрэс нь одоо галаа аюулгүй байдал талаасаа бол одоо иргэд маань хар номын хураашлтын үед одоо хог хаягдлаа шатааснаасаа болж иргэний өмч хөрөнг гэр орноо шатаах хураа шар өсөрөө дамжиж одоо айлын хаша хажууд айлынхаа салхи одоо иргэснээс бол хажууд айлынхаа гэрийг шатаах хүртэл ийм одоо гинтэр зөрчилд одоо холбогддог. Тэгэхээр одоо ер нь бол хог хаягдлыг иргэд маань бол шатаахгүй байх хэрэгтэй. Ил задгаа хог хаягдлыг шатааснасаа өөрийнхөө өмч хөрөнгийг болон бусдын өмч хөрөнгийг амь насыг эрсдэлд оруулдаг. Мөн дээрэс нь одоо байгаль орчинд одоо хортой утаа ялгуулдаг. Хог хаягдал гэдэг маань бол одоо 9 шидийн хуванцраас ахуулаад одоо янз янзын материалууд байгаа. Тэр маань одоо шатаж задралд орсноосаа агаартул одоо хортой бодис цацагдж гин гэсэн үг. Тэрүүгээр амьсгалсан хүн бол одоо ямар нэгэн өвчин эмгэг үүсэх одоо нөхцөл нь бол ерөнхийдөө бас бүднээ. Түнчлэн хог шатаах асуудалд багийн нутаг дэвсгэр хариуцсан засаг дарга хэсгийн ахлагч хяналт тавих үүрэгтэй байдаг байна. Энэ чиглэлд тавих хяналт багийн хэмжээнд сул байгаа дараах тоо баримтаас харагдаж байна. Тодорхойлбол энэ оны 11 сарын байдлаар аймгийн онцгой байдлын газарт 180 гаруй гал түмрийн дуудлага ирсний 50 орчим хувийг иргэд хог хаягдлаа шатааснаас үүдэж гал алдсан дуудлага эзэлжээ. Бид энэ чиглэлд хэрхэн хяналт тавьж ажилтгийг багийн төлөөлөлөөс тодруулахаар Баян Булаг багийг зорьсон. За тус багийн тухайд энэ оны байдлаар хог шатааснаас үүдэж гал түмөр гарсан асуудал байхгүй гэдгийг мэдээлж байна. Гарах иргэдийн одоо өмч хөрөнгө идэж хөө тохирчруулах асуудлууд гардаг. Энэ асуудлыг яах хөхөр одоо иргэд хашаандаа хогштайх мөн одоо гудам талбайд одоо зэрлэг зулгаасан зэрлгийг асаах хөхтүүд энэ мэдлэгээс гардаг асуудлаа бид төлөө хяналт тавьхтаа гисхи ахлагч нарыг хяналт тавьулдаг. Нэгдүгээр хоёрдугаарт манай баг бол одоо иргэх холбоо мэдээлэлтэй 42 биш 22 иргэн багд ажилдаг. Энэ иргэд бол одоо тухайн үедээ тэдний хогштайж юм эднийх юм асуудал гаргалаа гэдэг асуудлыг бидний мэдээлэн тэрний дагуу бид нар тухайн үед нэшиж иргэдтэй хариуцлага тооцох ийм асуудлууд иргэддэг. Ер нь тэгээд хогштаадаг энэ асуудал бол одоо нөгөө байгаль орчинтой холбоотой галын аюулгүй байдлаас холбоо. Өнөөгийн байдлаар яг манай багтар бол шатаасан хогны асуудал гараагүй байгаа.
Хог аяллын тухай хуулиар иргэн ил задгаа хогоо шатаасан бол 192 мянган төгрөгөөр аж ахуй нэгж хөдөлмөрийн үсний доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх төгрөгөөр торгуулийн арга хэмжээ авдаг байна. Мөн иргэд энэ талын мэдээллийг амгийн онцгой байдлын газарт мэдээлэх боломжтой гэж байна. Мэдээллийн хөтөлбөрийг сонгоо үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн цахим мэдээллийн булан хүлээ авч үзнэ. Парис хотод олсон цуврал халдлагын дараа Америк нэгдсэн улсын Техас, Флорида, Канзас, Оклахом зэрэг 22 мужийн эрх баригчид сирийн дүрвэсдийг хүлээн авахаас татгалцсан талаар CNN мэдээлж байна. Их сурвалжийн мэдээлснээр одоогийн байдлаар Пенсильвани муж дүрвэсдийг хүлээн авах зөвшөөрлөө өгөөд байгааг нь сануулхад үүнээс хэд хоногийн өмнө Америк нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын хорооны төлөөлөгч Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамад хандан Сир улсаас ирж үйв цагаач дүрвэсдийг хүлээн авахаас татгалцахыг уриалсан байна. Түүнчлэн бүгд найрамдах намын гишүүд Америк нэгдсэн улсын Техасын сенатч нар дүрвэсдийг хүлээн авах хөтөлбөрийг нэн даруй зогсоохыг шаардсан байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн эрх 2016 онд Сирийн 100,000 дүрвэгчдийг хүлээн авна гэж төлөвлөж байгаа юм. Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг дорж бүгд найрамдах Франц улсын ерөнхийлөгчийн урилгаар тус улсад 2015 оны 11 дуусрын 18-наас 19-нд албан ёсны альчлал хийхээр явсан байна. Альчлалын үеэр хоёр улсын ерөнхийлөгч нар албан ёсны хилэлцээ хийж ерөнхийлөгч элбэг доржид бүгд найрамдах Франц улсын сенатын ерөнхийлөгч гадаад хэрэг олон улсын хөгжлийн сайд нар тус тус бараалхна. Энэхүү альчлал нь хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн хүрээнд хэрэгжиж байгаагаар онцлог. Альчлалын хүрээнд ерөнхийлөгч элбэг дорж Монгол-Францын бизнес форумыг нээж үг хэлэх бөгөөд Францын хөдөө аж ахуй болон соёлын байгууллагуудын төлөөлөлтөд уулзна гэж ерөнхийлөгчийн хэвлэл мэдээллийн албанаас мэдээлсэн байна. Эрдэнэс 5 толгой офцет компани үйлдвэрчний Эвлийн дарга Эрдэнэ гэмтэл цаваг судлал үндэсний төвийн төлөгийн тасагт хэвтэн имчилүүлж байгаа. Түүний биеийн байдал тогтворжиж байгаа ч гал залгиснаас болж залгуур хоолой амьсгалын зам нь төлөгдсөн учраас гадаадад имчилүүлэх шаардлагатай гэдгийг эмч нар зөвлөжээ. Тиймээс ив санааны нэгдэл үйлдвэрчний Эвлээс Эрдэнэс 5 толгой компани удирдлагуудад Эрднийг бүгд дарангах Солонгос улсад имчилүүлэх зардлыг гаргаж өгөх хүсэлт тавьсан байна. Компани зүгээс хүсэлтийг нааштайгаар хүлээн авсан бөгөөд одоо гэмтэл цаваг судлалд үндэсний төвд хийлгэж байгаа болон бүгд найрамдах Солонгос улсад хийлгэх эмчилгээний зардлыг бүрэн даахаар болсон хэмээн Эрдэнэс 5 толгой компани олон нийтэд харилцах ажилтан мэдээлж байна. Парис толсон халдлагаас хойш 2 хоногийн дараа буюу нэм гарагт сирдэг исламын улсын албан бус нийслэл болсон Рако хотод анхудаага томоохон хэмжээний ягарын давталгааг Франц зохион байгууллаа. Ингээдтэй Америк нэгдсэн улсын агаарын хүчнээс байрлалын мэдээлэл авч нийт 20 бөмбөг хайсан тухай мэдээлсэн байна. Чиглэсэн байна исламын улсын удирдлагын төв сургалтын байгууламжууд зэрэг багтсан байна. Одоохондоо үр дүнгийн талаар мэдээлэл гараагүй байгаа гинэ. Америк нэгдсэн улс тэргүүтэй барууны эвсэл 2014 оны 9-р сараас эхлэн исламын улсын түшиц газруудад агаарын цохилт өгч байна. Харин Оросууд энэ оны 9-р сард агаарын ажиллагаагаа эхлүүлсэн байна. Энэ нэм гарагийн давталгаа нь өнөө хүртэл шийдэмгий бус байр суурьтай байсан Францын бодлогыг үндсээр өөрчилснийг харуулсан байна. Ерөнхийлөгч Парисын халдлагыг дайн өдөөсөн явдал гэж зарласан нь тэдний исламын улсын талаарх бодлогод өөрчлөлт орсныг харуулсан явдал юм а. Халдлага үлдэж амиа алдсан 7 хүн нь зүгээр л исламын улсын даган дурагчид биш бүр Сириэс зохион байгуулсан ажиллагаа байсныг Францчууд баталж байна. Мэдээллийн хөтөлбөртөө хамтран ажиллагч GovChicken хамгийн оройс халуун наарна. Баярлалаа үзэгчдээ. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн онцлог үйл явдлуудаас иргэдийн санал хүсэлтийн дагуу түргэн шуурхаа үнэн бодитоор мэдээлэл бэлтгэн хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд уцаагаар орчны шинжилгээний албанаас ирүүлсэн маргааш өдрийн цаг агаар мэдээлэл хүлээвч үзээрэй. Таны маргааш ажиллаж амжилт хүсье.